Монгол улсын их хурлаас Алсын хараа 2050 шин сэргэлтийн бодлого зэрэг салбарын хөгжлийг дэмжих урт дунд хугацааны хөгжлийн бодлогыг баталсан. Энэхүү бодлогын хүрээнд хүн сүдэй аж ахуй хөнгөн үдрийн салбарт улсын хурлд өргөн мэдүүлж яаралтай гоормор батлуулах шаардлагатай гурван хуулийн төслийн нэг нь засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл юм аа. Хүн сүдэй аж ахуй хөнгөн үдрийн салбарын бодлого нь хөдөө аж ахуйн гаралтай түүхээд бүтээгдэхүүний нөөцийг эдийн засгийн эргэлтэнд эрчимтэй оруулах нөхцөлийг бүрдүүлж дотоодын нийт бүтээгдэхүүн үйлдвэрлэлд салбарын үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх эрчимсэн мал аж ахуйг хот суурин орчинд бүрчлэн хөгжүүлж нөөцийг тогтвортой зохистой ашиглан хүн амыг эрүүл бүтээгдэхүүнээр тасралтгүй анхаарч чиглэгдэж байна. Энэхүү бодлого зорилтыг хэрэгжүүлэхийн тулд төрийн зарим чиг үүргийн хүрээнд улсын төсвийн хөрөнгөөр хийгдэж байсан таригмал ургамлын үр суулгас, сортын үрийн үржүүлэг, ургамал хамгааллын бодис бордоо, шатхууны импортын худалдаа, хөдөө аж ахуйн техник тоног төхөөрөмжийн дилерийн болон түрээсийн үйлчлэг, засвар сэлбэг, хэрэгслийн худалдаа, эрчимсэн мал аж ахуйг дэмжих, хөдөө аж ахуйн зөвлөгт нэвтрүүлэх үйлчлэгээ зэрэг ажил үйлчлэгийг аж ахуйн тооцоон шилжүүлж өөрөө өөрийгөө санхүүжлэх хэрэгсэл шаардлага үүсэж байна. Цаашлаад хөдөө аж ахуйн үйл ажиллагааг эрхлэгч нь орлого нэмэгдүүлэх тэдгэрийн зах зээлийн бодит эрэлт хэрэгцээнд тулгуурласан бүтээгдэхүүн үйлчлэгийг бий болгох шударга хүртээмжтэй хуваарлтын тогтолцоог бүрдүүлэх хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн технологитой уялдсан тасралтгүй нийлүүлэлтийн сүлжээг бий болгох дотоодын үйлдвэрлэгчид санхүүгийн дэмжлэг үзүүлэх боломж өрдөөлс зорилгоор аж ахуйн тооцоо төрийн өмчлөг компани байгуулах нь зүйтэй гэж үзсэн. Энэхүү төрийн өмчлөг компани компани тухай хууль болон бусад холбогдох хууль тогтоомжийн хүрээнд ашигт ажиллагаа хөрөнгөний ашиглалтыг сайжруулах улсын төвд учруулж буй өрийн дарамтыг бууруулах хөдөө аж ахуйн салбарт олгох дэмжлэгийн нэр төрөл тоо хэмжээ хүртээмжийг нэмэгдүүлэх өрсөлдөх чадварыг бий болгох зэрэг олон эрг үр дүн үзүүлэх боломжтой юм аа. Үүний зэрэгцээ хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн эрхлэгчид тэдний эрэлт хэрэгсээнд нийцсэн таримт ургамлын үр сорт бордоо ургамал хамгааллын бодис шатхуун газар тайлангийн тоног төхөөрөмж усхааны багаж хэрэгслийг хямд үнээр тарилгийн технологийн хугацаа нийлүүлэх болно. Мөн үйлдвэрлэлийн менежментийг сайжруулан шаарлалтад засвар үйлчлэгийг цаг тухайд хийх буудаан хадгалтын нөхцөлд сайжрах цаашлаа үр ашиг нэмэгдэнэ гэж тооцж байна. Ийм дээр дурдсан ашиг бүгдлийг харгалзан засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн хөдөө аж ахуй дэмжих сан болгон уг санг ишилсэн бусад заатуудыг хасах замаар хөдөө аж ахуйн дэмжих сан татан буулгах засгийн газрын тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулан танилцуулж хэлсэн шийдвэр өгнө. Анхаарал тавьсан баярлалаа.